За өдрийн мэнд төргийн бизнес ан подкастын сонсогчдод за манай подкастын ээлж дугаар хэлж гээ. За ингээд манай өнөөдрийн зочин бол Улаанбаатар хотын худалдан эзэнхмийн гүйцэтгэх захирал Аш Эрдэнэ. Өдрийн мэнд. За баярлалаа. За тэгэхээр бизнес ан подкаст маань одоо студи шилжлээд ийм гоё орчинд хийж байгаа анхны зочин та болж гээ. Баяр хүргэе. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр Аш Эрдэнэ захирал дээр өнөөдрийн ярих сэдвэл ерөөхдөө бизнесийн орчин, за ялангуяа нийгмийн даатгалын багц зүйн шинжилэл түүнээс гарсан өөрчлөлтүүдийн одоо үр нөлөө, үр дагавар гэх юм үр дүнгийн талаар ярина. За тэгэхээр яг уу нийгмийн даатгалын багц зүйл өөрчлөлт холбоотой янз янзын үндсхүүд, санаа бодлууд явж байгаа шүү дээ. А гэхдээ нэг анзаарч байгаа нэг нийтлэг юм юу вэ гэхээр ерөөхдөө нэ бизнесийн зардал маань бол өсөөд за ашигт ажиллагааны одоо төвшин нөхөлтэй агч өгөхгүй ерөөхдөө юм муутсан байдалтай байна гэдэг зүйлийг айгүй олон захирал ярьж лээ л да. За тэгэхээр танаас асуухад ер нь яг одоо энэ өөрчлөлтүүд орсноор хэрэгжиж икснээр ер нь яг ямар асуудлууд үүсэж байгаа нь те бизнес эрхлэгчдэр нь ямар хүндрэл бэрхшээлүүд голдуу ярьж яаг гэдэгтэр та ихлэд жоонтой амилж. За нийгмийн даатгалын багц хуулийн хувьд бол одоо та бүхэн мэдж байгаа явь санааны нэгдлийн зарчим маань хэвээрээ хадгалагдаад үлдсэн байгаа. А тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө системийн хувьд тийм сайн одоо шинчилэл өөрчлөлт ороагүй гэсэн үг. А тэрнтэй холбоотойгоор яаж байгаа гэхээр нэлээд олон асуудлууд бол нийгмийн даатгалын багц хуулиар дээр бол гарч ирсэн. Одоо батлагдсан байгаа. За тухайлбал аж ахуйн нэгжүүд компаниудын хувьд бол мэдээж нөгөө нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг багасгах маш их хүсэлтэй байсан. Харамсалтай нь тэгж чадаагүй. Дахиад одоо өндөр хэвээрээ тогтсон. Яагаад гэж юм хэрэг сая одоо бид нар мэдэн штэ коронавигийн үед чинь бизнес нэлээд хумигдлаа. Энийний дараа иргэдийн орлого гүцэд сайн өсч чадаагүй байна. Дээр нь инфляц, валютын ханшаар хүмүүсийн иргэдийн орлого идэгдэж байна. Иннээс болоод нөгөө аж ахуйн нэгжүүдийн маань борлуулалтын орлого өсч чадахгүй. Аж ахуйн нэгжүүд коронавигийн өмнөх байсан тэр нөхцөлдөө хүрч амжаагүй байгаа байхгүй. Тэгэхээр эдийн засгийн ийм хүндрэлтэй нөхцөл байдал байгаа үед нь тодорхой хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэл болон татварын тодорхой ямар нэгэн хөнгөлөлт чөлөөлөлтүүдийг аж ахуйн нэгжүүдэд өгөөгүй одоо явж байгаа учраас компаниудын хувьд бол өндөр татвар, өндөр нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг төлөөд ингээд явж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө буцаагаад нөгөө орлого бага байхад зардлыг нь өндөр хэвэнд нь бариад байна гэдэг чинь аж ахуйн нэгжүүдийн нөгөө ашигтай ажиллагааны төвшинг бол яалтчгүй багасгаж байгаа. За дээр нь тухайн хуулиар бол бас маш олон тийм зөрчилтэй асуудлууд бол гарч орж ирж байгаа. Тухайлбал иргэн одоо хаширд нь би хин нэгэн хүн зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг тийм ээ хин нэгэн хүнд одоо ажил гүйцэтгэж өглөө гэхэд би тэр хүнтэй хийсэн тэр гэрээ буюу тэр чинь бизнесийн харилцаа аахгүй юу. Жишээ нь би нэг газар очоод хаширдан гэдэг иргэн очоод засвар үйлчлэгээ хийж өгөөд тэр гэрээний 10 сая төгрөний гэрээний үнийн дүн байлаа гэхэд чинь тэр доктор чинь тэр нөгөө засвар үйлчлэгээ хийх шаардлагатай байсан будгаа худалдаж авах, багсаа худалдаж авах гэх мэт худалдаа хөдөлгөөнүүд орцсон байгаа энэ үнийн дүнгээс нь нийгмийн даатгалын шимтгэл төл гэж байгаа юм. Гэтэл нийгмийн даатгалын шимтгэл гэдэг чинь өөрөө хөдөлмөрийн хөлс цалин орлогоноос авдаг тэрнээс нь хуримтлуулдаг энэ тогтолцоо болохоос биш бизнесийн харилцаатай ингээд аавж холцсон. Хөдөлмөрийн харилцаа бизнесийн харилцаа хоёрыг ялгаагүй ингээд холцсон байж байгаа. За дээр нь бас нэг аж ахуйн нэгжүүд болон иргэдийн бас нэг буруу ойлгож байгаа зүйл юу байгаа даа гэхээр нөгөө тэтгэр өвлөгддөг боллоо. Тэтгэрийн одоо хуримтлал өвлөгддөг боллоо гэдэг. Гэтэл тийм 100% өвлөгдөхгүй шүү дээ. Тэрнийг бас хүмүүс мэдэхгүй байгаа даа шүүгаа. Зөвхөн 2% нь мөнгөжүүлэх гэдэг нэг юм шинэ гой нэр томьёо оруулаад ирсэн. Өөрөөр хэл та өнөөдөр жилд одоо сард 100 гаруй мянган төгрөний тэтгэврийн даатгалын одоо төлбөр төлж байгаа бол шимтгэлээ төлж байгаа бол тэрний зөвхөн 2% буюу нэг 1000 төгрөгийн жишээ нь 2000 төгрөгийн жишээ нь сард хуримтлагддаг байхгүй. Тэгэхээр жилийн дараа нэг 20 эдэн мянган төгрөг 30 мянган төгрөг ингээд хуримтлагдчихаг. Тэр чинь л өвлөгдөн. Бусад нь болохоор одоо миний цалингаас одоо хуримтлагдчихж байгаа тэр нийгмийн даатгалын шимтгэл чинь бусад нь болохоор ингээд бусад хүмүүсийн өмнө нь огт шимтгэл төлж байгаагүй хүмүүсийн өнөөдрийн тэтгэврийг тавих ийм зардал бол явчихж байгаа. Тэгээ та бүхэн магадгүй юунаас статистик мэдээнээс харсан бах. Одоо ингээд харахаар уулын системийн хувьд эн чинь ямар ах ство гэхээр иргэд бидний төлсөн нийгмийн даатгалын шимтгэл чинь өөрөө тухайн сандаа хуримтлагдаад тустай явах ёстой байхгүй. Өөрөөр хэл би хадгаламж одоо хийдэгтэй адилхан. Хамгийн том хоригдл шүү дээ. Тийм хадгаламж хийдэгтэй адилхан
Миний тэр төрсөн нийгмийн дадлын шимтгэл тэтгэврийн тэтгэмж одоо төлбөр нэр чинь бүгдээрээ нэг тусдаа санд хоримтлагдаа авчих хэвээр байна. Гэтэл та нар статистикийн мэдээлэл эднэрийн усын төсвийн зардал орлогын мэдээллийг харах юм бол тэр чинь бүгдээрээ төсвийн орлого гэж бичигдэж явж байгаа. Тэр чинь төсвийн орлого биш байхгүй юу? Төсвийн орлого гэж бичигдээд явчихаар л тэндээс чинь нөгөө дураараа нөгөө дарга нар чинь авч зарцуулаад дураараа одоо нөгөө а өндөрм гişүүний жишээ байгаа шүү дээ 40 тэрбумыг авч банкндаа хингүүтээ алга болгоцсон 40 саяар торгуулад ингээ гараа авчихаа. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө систем нь өөрөө системийн өөрчлөлт хийж чадаагүй учраас энэ бол бизнесийн ч зардлыг нэмэгдүүлж гин иргэдийн хувьд ч ирээдүйн баталгаагүй болж ирж гин энэ одоо тогтолцоо бол өөрөө нурж унахад ингээ бэлэн явж байгаа юм. Тэрнээс гадна бас нэг зүйл одоо компаниуд юу ярьж гин гэхээр одоо бол компаниуд ажлынхаа цалинг бол өсхийгээд сонирхолтой болсон байгаад байгаа шүү дээ. Угаасаа инфляци ямар байгаа лээ те. Ажлын одоо хүний нөөцийн хөмсөл ямар байгаа лээ. Гэтэл нөгөө нэг нийгмийн даатгалын шимтгэлээс олоод яг хүснээр ингэ цалин өсгөх чаддгүй. Нөгөө цалин өсөх тусам нөгөө зардал нь өсөд идэг бас нэг юм байгаад. Энд дээр та яхан тодруулж ойлголт өгөхөөр хэрвэл. За жишээ нь одоо дунджаарны сая 500 мянган төгрөний цалинтай хүн байна гэж бодъё. Тэгвэл сая 500 мянган төгрөний цалинтай хүн дээр ажил олгогч талаасаа бараг 200 мянган төгрөний шимтгэл төлөгдөөд ажилтны өөрийнх нь сая 500 мянгаас 11.5-12% хасагдаад ингээд 1170 мянган нийтдээ бараг 360-70 мянган төгрөг сар болгон аж ахуйн нэгж тэр хүний нийгмийн даатгалын шимтгэл олгож ингэж нийгмийн даатгалын байгууллагаар шилжүүлж байгаа. Сар болгон 360 мянган төгрөгийг тэр хүний нэр дээр уулна ингээд бүртгэдэй явж байгаа байхгүй. Тэр нь ингээд жил бүтэн жилийнхаа туршид хэд болох вэ? Бараг тэг нэлээ олон 4 сая орчим төгрөг болно. За 10 жил, 20 жил тэр хүн чинь нийгмийн даатгал төлсөн хүмүүсийн хувьд бол дор хаяж тэр хүний дансан дээр нэг 80 сая төгрөг, 60-70 80 сая төгрөг байж ахс тайхгүй. Гэтэл тэр чинь өөрөө яаж нэхэр өнөөдөр л үндсэндээ байхгүй. Тэр нэг одоо бүгдээрээ хөлен зөвшөөрч явж байгаа. А нөгөө талаараа тэрнийг ажил олгогчоос төлж байгаа тэр 170 80 90 мянган төгрөгөөр тэр хүний цалинг нэмэгдүүлэх боломжийг нь нийгмийн даатгалын системээрээ бид нар хаачиж байгаа байхгүй төр өөрөө хаачиж байгаа. Аж ахуйн нэгжүүдийн хувьд өнөөдөр хамгийн чухал асуудал юу байх вэ? Хүний нөөцгүй байна гэдэг асуудал. Хүний нөөцгүй байгаагийн гол шалтгаан юу вэ гэхээр нэгдүгээр цалин бага байгаа. Хоёрдугаар компаниуд цалин нэмэх дургуудаа биш бүтээмж нь бага байгаа даа учраас цалин нэмж чадахгүй байгаа нэг талаас. Нөгөө талаас аж ахуйн нэгжүүдийн нөгөө борлуулалтын орлого бага байгаа учраас цалингаа нэмж чадахгүй. Нөгөө гурав дахь асуудал нь юу тавтай яаж байгаа нөгөө нийгмийн даатгалын шимтгэл нь өөр өндөр байгаа учраас бид нэр цалин өнөөдөр сая 500 мянган төгрөний цалин авч байгаа хүнд 2 сая төгрөний цалин тавьдаг болыг гэвэл юу бүр 400-500 мянган төгрөний нийгмийн даатгал төлжөөж тэр хүнний цалин би 2 сая болох байхгүй. Тэгэхээр эн чинь өөрөө нийгмийн даатгалын шимтгэл маань өөрөө эргээд аж ахуйн нэгжүүдийн компаниудыг нөгөө одоо ажилтнуудынхаа цалинг нэмэхгүй байх чиглэл рүү түлхээд байгаа. Тийм учраас энэ бол одоо цалингаа нэмж чадахгүй байгаагийн асуудал гурав дахь шалтгаан. Дөрөвт нь юу аа гэхээр төрийн асуудал байгаа. Төр өөрөө одоо нэг жил 2 жилийн өмнө бол нэг дунджаар нэг 100 мянгаар төрийн албаа авч байсан бол одоо бараг 300 мянган төрийн албаа авчтай болох гэж байна шүү дээ. Тэгээд ирэхээр нөгөө ажилтнууд чинь аж ахуйн нэгжтэр очиж ажиллах биш төрийн албанд орж ажиллах сонирхолтой болсон. Одоо та нар статистикийн мэдээ харуул бараг төрийн албаны ажилтнуудын цалин дундаж цалин компаниудын дундаж цалингаас өндөр шах байгаа. Тэгээ сая бол нэлийн нэмэгдсэн шүү дээ. Тийм нэмэгдээ. Одоо ингээд баян нэмж байгаа. Сая 7 сарын нэг өнгөрсөн жил нэмсэн. Одоо сая 4 сарын нэгнээс жилүү нэмсэн. Одоо 7 сарын нэгнээс нэмнэ гэд. Эн чинь өөрөө нөгөө төр өөрөө ингээд нөгөө хувийн өвчлөлтэйгээ өсөлдөөд хувийн өвчлөлийн ажилтнуудыг өөрөө хулгайлаад байгаа юм чиш байхгүй. Тэгээд ирэхээр нөгөө бүтээмж багтай ийм ажилтнууд нь хувийн өвчлөлтөөрөө үлдээд төрийн өндөр цалинтай энэ одоо эрх мэдлэлтэй гэж бодож байгаа ийшээ ингээ яваад байхаар аж ахуйн нэгжүүдийн хувьд цалингаа нэмэх юмч боломжгүй болчиход байгаа. Тэгэхээр шийдэл нь юу гэж болох вэ гэхээр нийгмийн даатгалын шимтгэлээ тогтмол төлдөг аж ахуйн нэгжүүдэд нэг ёсондоо бас урамшуулал өгөх хэрэгтэй. За өнөөдөр ингээд нөгөө нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөгөөд дансыг хаачдаг штеп. Тэгвэл тийхгүйгээр уян хатан болох хэрэгтэй.
дандаа тогтмол төлдөг компаниудын хувьд бол за та 3 сарын хугацаанд төлөв үгээ ингээд төлөөрөө, графикар төлөөрөө гэдэг юм уу, тийм ээ. Эсвэл дээр нь одоо та бүхэн анзаарч байгаа манай Монголын нийт бизнесийн бараг 50-аас дээш хувь нь улирлын чанартай байдаг. Тэгэхээр улирлын чанартай гэдэг чинь юу гэхээр зуны цагтаа идэвхтэй ажилтаа, өвлийн цагтаа ажилгүй байгаа. Энэ өвлийн цагт ажилгүй байгаа үедээ ажилтнаа алдахгүй тулд компаниуд нөгөө цалингийн нөгж байгаа нийгмийн дадлын шинжилгээг төлж байгаа. Тэгэхээр ажиллаагүй байх үед буюу борлуулалтын орлогогүй байгаа үеийн тэр үед нь одоо нийгмийн дадлын шинтгэлээ төл гэж шахахгүйгээр тэрнийг нь яг борлуулалтын орлого өндөртэй байдаг тэр саруудтай илүү ахиу төлөхөр юм уян хатан систем урамшуул бий болох хэрэгтэй. Тэгжээж нөгөө компаниудын чинь нөгөө мөнгөний цусны эргэлт нь ингэж хурдсаж илүү одоо хурдан үйл ажиллагаагаа явуулах, илүү эргэлтийн хөрөнгөө санхүүжүүлэх, илүү ажил олон ажилтнуудыг авч ажиллах ийм боломжийг бүрдүүлэх ийм шийдлийг бол ингэж гаргаж ирж болох байхгүй. Дотор дээр ч ялгаагүй. Одоо нийгмийн дадлах шимт нь саяны өөрчлөлттэй холбоотой бас нэг зүйл тодруулмаар байгаа. Өмнө нь бол ингээд нөгөө компаниуд чинь ингээд за ажилтнаа нэг 2 сая төгрөгийн цалин өгдөг ч гэсэн яг цаасан дээр бичгтээ бол албан байдлаар бол нэг одоо сая ч гэдэг юм уу те бусдыг нь ингээд одоо бусад нөгөө урамшуул маягаар юм эсвэл хоол унааны мөнгө гэдэг ингээд янз бүр өгөөд болдог гэсэн. Саяны шинжтэр бол анзаархад бол тийм нөх одоо өрн байхгүй болчих шиг боллоо те. Бүх хөгж байгаа одоо хоолны мөнгө чинь бүх мөнгнөөс шимтгэл бодож байгаа шүү дээ те. А түрүү тайлсан бас хөдөлмөрийн харилцаа, бизнес харилцаатай холиод байна гэх те. Яг энэ дээр жаахан тодорхой, жаахан ойлгомжтой байдлаар дэлгүүлж ярил. Яг хо компаниудын хувьд нөгөө ажилтнуудын цалин нэмж чадахгүй байгаа учраас тодорхой хэмжээний бас урамшууллыг ажилтнуудаа өгдөг байсан байхгүй, хоолны мөнгө, нүүрс төлөөний мөнгө гих мэтчлээ. Энэ чинь өөрө тухайн өрхийн орлогод айгүй чухал хэрэгцээтэй зүйлсэн. Гэтэ саяныхаар биш өмнө нь өөрчлөлт нэмэлт өөрчлөлт оруулахдаа тэр бүх зардлуудыг нь одоо хой хүний данс руу шилжүүлж байгаа бүх мөнгөн дээр нийгмийн дадлын шимтгэл төлөхөр ингээ өөрчлөлт хийсэн. Тэгээ сая бол энийг оолно багсчаа ч болчоо ч гэж бид нар санал тавиад дийлэг үл тэ. А нөгөө талаараа бизнесийн харилцаатай холиод байна гэдэг нь би юу хэлж байгаа вэ гэхээр за жишээ нь хаширтан гэдэг хүнд цалин өгж байгаа бол тэр цалингаас нийгмийн дадлын шимтгэлийг нь одоо суутгаж авах нь зөв өө. А гэтэл хаширтан гэдэг хүн А гэдэг компанитай бизнесийн гэрээ байгуулж байгаа бол буруу байхгүй. Хөдөлмөрийн харилцаа гэдэг чинь тэр хүнтэй би хөдөлмөрийн гэрээ байгуулад хийж одоо ажиллаад оронд нь цалин авч байгаа. Энэ бол хөдөлмөрийн харилцаа. А би бизнесийн харилцаа гэж юу гэхээр хаширдан гэдэг хүн А гэдэг компанитай одоо зөвлөх үйлчилгээний гэрээ байгуулсан байлаа. Би өөрийнхөө одоо чаддаг ажиллаараа ажиллаа би зарж штэ тийм ээ. Энэ чинь бизнесийн харилцаа байхгүй. Тэр хүнтэй би А гэдэг компанитай хаширдан гэдэг хүн хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй байхгүй. Хөдөлмөрийн гэрээ байгуулсан бол нийгмийн дадлын шимтгэлээ авах нь зөв болж байна. А бизнесийн харилцаа буюу зөвлөх үйлчилгээний гэрээ, ажил гүйцэтгэх гэрээ энэ бүхнийг ингээд чинь болохоор энэ болгон дээр нийгмийн дадлын шимтгэл авна гэд компаниуд их шахчих. Тэгэхээр компаниуд нөгөө хуйлаа зөрчихгүй тулд яалтчгүй одоо гэрээ байгуулсан л бол хувь хүний данс руу хийж байгаа бүх мөнгөн дээр нийгмийн дадлын шимтгэл төлхөөс өөр аргагүй болчихно. Тэгэхээр би жишээ нь хаширдан гэдэг хүн А гэдэг компанитай 10 сая төгрөгийн гэрээ байгуулсан байсан бол одоо нөгөө нийгмийн дадлын шимтгэл төлөх ёстой болчихж байгаа учраас компани тэр хүнд зориулаад одоо 12 сая төгрөгийн зардал гаргаж байгаа хэрэг. Дунджаар. Уул нь эн чинь өөрөө нөгөө 2 сая төгрөгөөр жишээ нь тэр компани зардлыг бас нэмчихэж шүү дээ автоматар. Тэгэхээр ингэж хуулийн хууль дүрм журмаар ингэж засаг төргөөр аж ахуйн нэгжүүдийн энэ бизнесийн зардлыг нэмэгдүүлэх юм зөндөө автоматар нэмдэг юм зөндөө байдаг. Одоо нөө бас хөдөлмөрийн шинжилсэн хуулиар чинь хөдөлмөрийн гэрээчингийн 9 төрөл болоод бүр олон болцсон шүү дээ. Өмнө нь бол 2 л байсан санагдчихээн тий. Одоо бол ингэж 9 төрөл болоод бүр нөгөө туслах малчны гэрээ мэрээ гэдэг чинь янз бүрээр зайнаас ажиллах гэрээ өөр ямар гэрээ чилээ тий. Ингээд утсан тэр бүх гэрээ гүйцэтгэж байгаа бүх төрлийн юу бол бас нийгмийн дадал бодогдно гэсэн үг зүйтэй тий. Тий, ер нь бол яг хөдөлмөрийн хуулийн дагуу байгуулагдж байгаа гэрээнүүд бол бүгдээрээ хөдөлмөрийн харилцаа ахгүй. Тийм учраас тэрэн дээр бол бодогдно. Аа, хөдөлмөрийн хуулийн дээр одоо аж ахуйн нэгжүүдийн хувьд хамгийн их асуудал үүсгэж байгаа зүйл юу вэ гэхээр нөгөө 1414 гэдэг нөр ростерийн асуудал байна. Засгийн газар хөдөлмөрийн хуулийг батлахад бид нарын өгчсэн санал юу вэ гэхээр наад 1414 болгож өөрчлөн гэдэг чинь компани зардлыг дахиад 30% нэмэн шүү автоматар хөдөлмөрийн харилцаатай холбоотой зардлыг 30% нэмэн шүү гэж хэлээд
ерөөсөө нөгөө үйлдвэрчний эвлэлийнхний шаардлагыг хүлээж аваад тэдний шаардлагаар 14-14 болгоцсон л да. Тэгээ би тухайн үед үйлдвэрчний эвлэлийнхэнд ч гэсэн хэлж ирсэн. Та нар ажилтнуудынхаа эрх ашиг хамгаалж ийн гэдэг нэрээр та нар буруу заалт оруулж байна. Наад чинь өмнө нь нэг хаширдан гэдэг хүн нэг уулуурхан компанид очоод 21 хоног ажиллаад авдаг нэг 5 сая төгрөний цалин авдаг байсан бол одоо 14 хоног ажиллаад ингээд ажлын цаг нь багасчих учраас 5 сая биш 3 сая 500 мянган төгрөний цалин авч ингэж цалин чинь багасан штэ та нар наатаа мэдж байгаа юу гэд би бол нилээ хэлсэн л дээ. Тэгээ үгүй ёстой болохгүй яах вэ нөгөө асуудал байсан нь үнэн. Одоо нийгмийн асуудал байсан нь үнэн. Одоо гэр бүлийн асуудал байсан нь үнэн. Гэхдээ цалин чинь багасан шүүгээ анхааруулад байхад хэлсэн тэрүүгээрээ батлсан одоо хүмүүсийн цалин багасцсан ажилтнууд нь одоо эхнээсээ бослог гаргаад ингэж байж штэ. А нөгөө талаараа компаниудын хувьд бол яахан нэг хүнийг 14 хоног ажилуулла дараагийн хүнийг 14 хоног ажилуулла дараагийн 14 хоног дахиад хүн ажилуулах хэрэгтэй учраас дахиад бүхэл бүтэн одоо 100 хүнийг 2 хувааж ажилуулдаг байсан бол одоо дахиад нэмээд 50 хүн буюу ингээд 50-50-50-аар ингээд бүхэл бүтэн нэг ээлжээр зардал нэмчихэж байгаа байхгүй. Тэгээд ирэхээр компаниуд чинь өмнө нь нэг хүн 5 сая төгрөг өгдөг байсан бол зардал тэр багсгсан үнийг дараагийн хүнд өхөөс өөр аргагүй юм чинь цалингийн багсаж өгнө шүү дээ. Ажилсан цагаараа өгнө чинь. Тэг ингээд хөдөлмөрийн хуулиндэр бол бас жишээ нь энэ асуудал үүсэж байгаа. Тэгэхээр хөдөлмөрийн харилцаа хөдөлмөрийн хуультай холбоотой үүсч одоо би хийсэн бүх гэрээ бол хөдөлмөрийн харилцаа мөн үү мөн. Тийм учраас тэрэн дээр нийгмийн даатгал шимтгэл төлгөө төлнө. А ганцхан бизнесээ харилцаагаа яагаад энэ дээр хутгаж оруулаад байгаа юм бэ гэдэг бас энэ дээр бол нэлээд асуудал үүсэж байгаа. Аа. За тэгээд одоо нийгмийн даатгалын шимтгэлийн үр төлбөртэй компаниуд бол нэлээдгүй байгаа тий. За тэгээд зарим тоогоор бол одоо ингээд сүүлийн 1 жил 400 гарын тэрбум гэсэн баха. Нилийн өссөн 40 хэдэн тэрбум өрчлө өссөн тийм тоо яваад илээ. Тэгэхээр ер нь энэ чиг хандлага цаашдаа ер нь яах вэ те. За тэгээд одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийн бизнесийн зардал нэг нэмж байгаа энэ манд ямар үр дагавар цаашаа хөрвж болох вэ? Энд дээр та ямар нэгэн одоо юу гэдэг таамаг те сценаар. За ер нь бол ойрын хугацаанд ойрын 2-3 жилдээ бол ямарчлээсэн нийгмийн даатгалын хуримтлагдсан үр төлбөр багасна гэж бол харахгүй байна. Яагаад вэ гэхээр компаниуд тэрний чинь төлөх мөнгөгүй байна. Компаниуд тэрнийг төлөх орлого нь орж ирэхгүй байна, ашиг нь байхгүй байна. Хуримтлагдсан байсан өрөө төлөхийн тулд компаниуд заашгүй ашигтай байж ш нөгөө тэндээсээ гарсан ашгаараа л одоо төлнө штэ тэр чинь. Гэтэл тийм боломжгүй байна. Яагаад вэ гэхээр Монгол улсын эдийн засгийн хэрэгдүүр макро түвшинд аягүй сул болсон байна. Валютын ханш нь маш өндөр өсөж байна. Инфляци өндөр байна. Иргэдийн худалдан авах чадвар буурж байна. Тэрнтэй холбоотой компаниудын борлуулалтын орлого багасаж нөгөө эргэлт нь багасаад буураад ирсэн байна. Тэгээд ирэхээр нөгөө өмнөх эргэлтийн хөрөнгөө яаж санхүүжүүлэх вэ? Яаж ажилтнуудынхаа цалинд тавих вэ гэдэг асуудал захирлуудын өмнө байгаа болохоос ш яаж өмнөх үр төлбөрөө хаах вэ гэдэг ямар ч боломжгүй болсон байна. Тэгэхээр богино хугацаанд буюу ойрын хугацаанд бол энэ хуримтлагдаад байгаа үр төлбөр бол өсөөл явна, нэмэгдэл явна. А нөгөө талаараа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ойрын хугацаанд бол яг энэ зардал бууруулах боломж бол ерөөсө байхгүй байна. Яагаад вэ гэхээр манай аж ахуйн нэгжүүдийн дийлэнх хувь нь импортоос хамааралтай байдаг. Импортоор түүхийд материал авч जैन, импортоор одоо орж ирсэн бараа бүтээгдэхүүнийг зарж जैन тийм ээ. Импортоор орж ирсэн бараа бүтээгдэхүүнийг ашиглаж үйлчилгээ үзүүлж जैन. Тийм учраас импортоос хамаарл их өндөр байгаад байгаа учраас импорттой холбоотойгоор зардал буурна гэж бол ерөөсө хүлээлт байхгүй. Яагаад бол та бүхэн одоо харж байгаа шүү дээ ерөөс ганцхан жилийн дотор валютын ханш ямар доллар, юаны ханш ямар их өндөр өсөв. Одоо 3500 орчин болсон байгаа шүү дээ. 3000 хүрээгүй байсан юм чинь жишээ нь. Тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө оруулж ирж байгаа түүхэд материалын зардлыг нэмэгдүүлээд байгаа байхгүй. Түүнээсээ ш одоо сая та бүхэн санаж нүггүй одоо сая нэг хэсэг сенсацлаа шүү дээ. Тэр нөгөө цементийн үнэн дээр, гурилын үнэн дээр тэр чинь цемент үйлдвэрлэж байгаа компаниуд хоорондоо өгсөн хувилдаж үн нэмээд байгаа юм биш байхгүй. Тэр цемент үйлдвэрлэх, тэр гурил үйлдвэрлэхэд хэрэгцээтэй байгаа түүхий материалыг оруулж ирж байгаа валютын ханш нь өссөн.
Тэр материал бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд хэрэгцээтэй байгаа бусад төрлийн бүтээгдэхүүн, бусад төрлийн зардлуудыг чинь өөрөө инфляцаар идэгдсэн. Ийм дор хаяж валютын ханшийн өсөлт дор хаяж 10% инфляцаар тэр нөгөө түүхэд материал тэр үйлдвэрлэлийн зардал нэмэгдчихэд байгаа юм чинь компаниуд тэр үнэ өсөхөөс өөр яах вэ? Түүнээс биш одоо тэр монополь үүсгээд байгаа даа биш байхгүй. Тэгэхээр энэ бүхэн ч өөрө компаниудын бизнесийн зардлыг нэмэгдүүлээд байгаа. Макро эдийн засгийн өөрө сулрцсан учраас зардлыг нэмэгдүүлээд байгаа. Тийм учраас ойрын хугацаанд бол компаниуд тийм ашигтай ажиллаж чадна гэж бол ашигт ажиллагааны түвшин нэмэгдэнэ гэж бол ерөөсө харахгүй байна. Энтэй холбоотойгоор буцаагаал нөгөө бид нар нөгөө чөтгөрийн тойр дотор л яваад байна л да. Энтэй холбоотойгоор буцаагаал нөгөө ажилтнуудынхаа цалин нэмэх боломжгүй байна. Нөгөө нэг хоёр данс хөтлөлтөг юм руугаа буцаагаад орж ийн. Хоёр данс хөтлөж байгаа гэдэг чинь нэг ясандал бас хулгай ажийн аргаа бараал хулгай ажийн гэсэн үг шүү дээ. Ийм юм руугаа ороод байгаа учраас ер нь бол яг бизнесийн аж ахуйн нэгжүүдийн компаниудын хувьд бол яг бизнесээ өргөжүүлэх боломж бол маш хүнд. За дээр нь ингээд сая хөрөнгө оруулалтын хувьд чинь айгүй муу батлагдсан. Хөрөнгө оруулалт компаниуд яавал бизнесээ өргөжүүлдэй, яавал компани өргөжиж бүтээмжээ нэмэгдүүлэх боломжтой байдгийг хэлэв. Ерөөсө ганцхан их үсвэр чинь хөрөнгө оруулалт байд. Гэтэл гаднаас бид нөр хөрөнгө оруулалт татаж оруулж ирэх боломжгүй болчлоо. Маш хүнд болчлоо. Сая хөрөнгө оруулалтын хувьд бол айгүй хэцүү батлагдсан. Тэгээд ер нь хөрөнгийн зах зээл чинь өөрөө ажиллахгүй байна. Хөрөнгийн зах зээл чинь өөрөө компани дотоодын компаниудын хувьд бол хамгийн хямдхан их үсвэрээр хөрөнгө оруулалт татах бас боломж байхгүй юу? Өнөөдөр компаниудын зардал нэмэгдэж байгаа гол шалтгааны бас нэг зүйл нөгөө зээлийн хүү буюу одоо хөрөнгийн зардал өндөр байна. Монгол банкч өөрөө мөнгөний бодлогоороо хүүгээ өндөрсгцэн байсан. Тиймээ сая л дөнгөд сая 1% бууллаа шүү дээ. Энд чинь дор хайж хагас жилийн дараа л тэр эффект нь нэмэгдэнэ. Тэр хүртэл ямар ч одоо боломжгүй байна гэх мэт чинь энэ нөгөө бүх төрлийн зардлуудыг ингээ нэмэгдүүлсэн юм шийдвэрүүд айгүйх байдаг. Энэ систем нь өөрөө юм чөтгөрийн тойрог дотор орчихсон системээрээ юм зардал нэмэгдүүлээд байгаа учраас компаниудын хувьд бол тийм одоо аз жаргалтайгаар бизнес хийх боломжгүй л болчиход байна. За ерөнхийдөө дүр зураг хэцүүхэн л байгаад байна тийм бас бидрээ л мэдж байгаа. За тэгээд одоо сонгуул болох гэж байна тийм сая одоо энэ хавраас эхлээд зах зээл нэлээ их мөнгө нийлүүлэгдлээ. Одоо нөө эдэнс таун толгой ногдл ашиг. За тэгээд төрийн албаныхны зэлингийн нэмэлт тийм. За дээрэндээ одоо ипотек гэдэг бас нэлээ их мөнгө нийлүүлэгдчих шиг байна. За тэгээд яг хөө Монгол банк бол одоо инфляциас жаах айж ийн гэдэг сонгуулийн дараа тийм бусдаар бол гайгүй нүрсэд зараад хад бол одоо бас болох гээд байна гэдэг юм. А гэтэл таны сайн хийсэн яг нөгөө талдаа нэ бизнесийнх маань ер нь амьсгалахаар хэрвэлдэх нэ гэдэг чинь бас нэг том асуулт нэмдэг байгаа тий. Тэгэхээр сонгуулийн дараах ер нь бизнесийн орчныг бас та юу гэж харж байна тий. Та бас олон жил яг эдийн засгчээр ажиллаж байгаа үеийн үед юу гэж бодож байна? За шулуухан хэлэхэд хин гарахаас шалтгаалх. Аль нам нь олон болж гарахаас шалтгаалх. Өөрөөр нөгөө намуудын үзэл баримтлаар а хэрвээ одоо яг хуучны хараа иймэрхүү байдал үргэл дахиад 4 жил үргэлжлэн гэвэл төр гэдэг ийм том одоо дэлхий нар хоёртой харьцуулъя л да. Нарыг ч н одоо нөгөө саксны бөмбөг гэхэд дэлхий ч нэг жижигхэн будаа шиг харагддаг шүү дээ. Яг тэр жижигхэн будаа шиг хувийн хвшил тийм болсон байгаа байхгүй. Төр нь өөрөө тэр саксны бөмбөг шиг. Тэгээ ийм том өрсөлдөгчтэй тэр жижигхэн будаа шиг байгаа тэр хувийн хвшил өрсөлдөх ямар ч боломжгүй. Төрийг би яагаад ингэж байна нөхө төр өөрөө бизнес хийгээд байна. Жишээ нь нүүрсээ зарж байна. Жишээ нь түшээ хийж байна. Жишээ нь одоо баг удахгүй өөртөө гурилаа хийдик болох гэж байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө төр өөрөө бизнесээс холдчихж хувийн хвшилд нэг амьсгалах агаар өгөх хэрэгтэй байхгүй. Өөрөөр системийн хувьд бид нар бүрэн өөрчлөх хэрэгтэй. Системийн хувьд яаж өөрчлөх вэ гэхээр нэгдүгээр төр ямарч бизнес хийх асуу. Төр зүгээр зохицуултаа л гаргах хэрэгтэй, дүрмээ л гаргах хэрэгтэй, хуулаа л гаргах хэрэгтэй. Тэгээд миний дүү гаргасан дүрмийг зөрчиж гин үгүй юу гэдгээ л хянах хэрэгтэй. Түүнээсээш төр өөрөө уул уурхаан эрхэлж болохгүй, төр өөрөө банк эрхэлж болохгүй, төр өөрөө хөрөнгө оруулалт хийж болохгүй, төр өөрөө тэр бусад төрлийн бизнес хийж болохгүй. А гэтэл энэ системийг өөрчлөөд нөгөө эсэргээр нь болох жиж хувийн хвшил чинь амьсгалах агаартаа болж хоорондоо өрсөлдөнө. Би бол өрсөлдөөнийг бол айгүйх дэмждэг. Яагадгүй өрсөлдөөн өөрөө аль болох либерал юм
цэвэр байж байж бие биенээсээ ядаж суралцсан, бие биенээсээ илүү гоё бүтээгдэхүүн гарна. Энэ чинь зах зээлийн өрсөлдөөн байхгүй. А гэтэл төр нь ингээд маш их хэмжээний хөрөнгө оруулалттай, маш их хэмжээний татварын орлоготой энэ төр өөрөө тэр биднээс авсан татвараар орлогоор тэр бизнес хийгээд ахарч хувийн хөшөлт бол ямар ч юм хөрөнгө оруулалт авахч зайгүй болчихж байгаа. Тийм учраас нэгдүгээр системийн юм өөрчлөлт хийж чадах хэн гарч ирэх үү гэдгээсэл болно. А ийм системийн өөрчлөлт хийж чадах одоо намууд байт юм уу тийм бодлого барьдаг хүмүүс гарч ирж чадах юм бол хайрцангуу бас одоо жоохон эерэг өөрчлөлтүүд бий болох уу гэж гордж байна л да. Аа. Ер нь бизнес эрхлэгчид одоогийн байдлаар бол янз янзын том шийдвэр гаргах ингээд хүлээснээр байгаад штэ. За ихэд ингээд өдөртний ажлаас уулзтуулаас харагчихсан. За наадах ажлын чинь сонгуулийн дараа бол итийх үгээ. Тийм хандлагууд байгаад байгаа байхгүй. Тэгэхээр яг бизнес эрхлэгчтүүнээс ямар хөө хүлээлттэй найдлагатай байгаа бол тэ тавас их оо танай гишүүн байгууллагын хүрээнд чи харахад ч юм уу тэ хиний янаагүй би ч гэсэн өөрөө сонгуулийн үр дүн л харж байна. Яагаад гэхээр одоо жишээ нь төрийн бас байгууллага худалдаа ажилтнуудын танхимууд танхимын хувьд бол нөгөө төртөөгөө илүү их ажилтдаг. Тэгэхдээ төрийнхөнтэй ажиллах гэхээр одоо нөгөө сонгуулийн хүлээлтэнд бүгдээрээ орцсон байж тэ. Аж ахуйн нэгжүүдийн хувьд болохоор мөн ялгаагүй тийм хүлээлтэнд орсон. Өнөөдөр яг үүндээ Монголын эдийн засгийн эргэлт бол эдийн засгийн цикл ерөөсө 3 жилийн хугацаатай. Сонгуулийн жилээс бусад 3 жилийн хугацаанд л үүндээ эдийн засгийн эргэлтэнд орж штэ. Тийм учраас энэ нөгөө төрөөс ямар ч хамааралгүйгээр бизнес явж яадаг. Тэр их хурлд нь хэн гарах нь хамааралгүйгээр ингэж эдийн засаг өөрөө явж яадаг ийм системийг бүрдүүлэхгүй бол ингээ бүх юм ингээ нэг юм дээр үе нэг социализмын үеийн дараг төвтэй ийм систем руу улам буцаж гулсаж ороод ахаар энэ мань өөрө боломжгүй болчиход байна л да. Тийм учраас айл болох юм либерал, айл болох өрсөлдөөн, чөлөөт өрсөлдөөнтэй зах зээл рүүгээл бид нар орохгүй буцаж орохгүй бол одоо ингээ даргын амыг харсан дараг төвтэй даргыг тойрсон бизнес нь одоо хөгжижээд даргын танихгүй бизнесийн тэнд унжээд тийм системээсээ бид нар гарах хэрэгтэй болчихлоо. А би бас нэг зүйл бас ингээд асуумаар байгаа нь юу гэхээр одоо ингээд авилгал гэдэг юм том сэдв бэ те. Гэтэл энэ маань зүгээр юм нийгмийн сэдв биш яг бизнес рүүгээ буулгаад ирэхээр эн чинь бас нөгөө бизнесийн задлыг өсгөж байгаа. За зарим судлаач ярьж байгаа бол одоо тэтэ хөв авилгын зардал шин гэдгийг гэсэн нэр тоонууд явдаг байхгүй юу. Тэгэхээр энэ дээр та бас яг одоо тодорхой юм ярил сонирхолтой тийм. Тийм би бас түрүү ярьжсэн шүү дээ нөгөө төрийн оролцоо багасгах хэрэгтэй. Төр багасгах, төрийн одоо тэр данхаасан бүтэц багасгах хэрэгтэй гэдэг чинь авилгалтай холбоотой. Өөрөөр хэлбэл одоо чинь би нэг барилгын компани захирал байна гэж үү. Би барилгын компани захирлын хувьд газраа худалдаж авах хэрэгтэй болно тийм ээ. За дээр нь зөндөө олон тусгай зөвшөөрлүүд авах хэрэгтэй бол нөгөө А даалгавар мал. Бүгдээрнээ тодорхой хэмжээний авилгал бараг л гарч байгаа. Энийг бол одоо бараг дийлэх хүмүүс мэдж байгаа ах. Газраа авахд хүртэл авилгалгаа хэдэн тэрбумын авилгал өгч юм. Дээр нь тэр одоо юу гэдэг нь янз бүрийн А даалгавар эднэр авахд өгч юм. Энэ болгон ч өөрөө тэр хаширдна гэдэг захир барилгын компани захирлын карманаас гарахгүй байхгүй. Тэр компани бизнесийн зардал болоод тэр компани одоо барилгын өртөг дээр нэмэгдэж байгаа. Тэр нэмэгдсэн өртгөр нь хаширдна гэдэг хувь хүн байшин худалдаж авч байгаа байхгүй. Хэрвээ тэнд авилгал байдаггүй байсан бол төр нь өөрөө бүх юм тодорхой, тогломын дүрмэн тодорхой. Би яаж даалгавар авахаа зөв мэддэг, зөвшөөрлөө авахаа мэддэг, газар нь тодорхой тийм ээ. Ийм байсан бол тэн дээр авилгын зардал нэмэгдэхгүйгээр хаширдан гэдэг хувь иргэн 5 сая төгрөг метр квадратын 5 сая төгрөгөөр барилга авахаар байсан бол авилгын зардалгүй бол тэр чинь 3 сая 500 авах байхгүй. Тэгэхээр энэ чинь авилгал гэдэг чинь өөрөө компанид нөлөөлөхөөс гадна тэрүүгээр дамжуулаад иргэд бидний эцсийн авахчтэй нөлөөлж байгаа. Иргэд бидний зардал нөлөөлж байгаа. Иргэд бидний карманаас сулгаалж байна л гэсэн үг. Төр өөрөө. Тэгэхээр одоо нэг авилгын зардалтай байрны үн бурахгүй байх гэж яриад байгаа үндсэлтэй гэсэн үг ерхдөө. Ер нь бараа ганц барилга биш шүү дээ. Ер нь бүх төрлийн бараа бүтээгдэхүүний үн бурахгүй байх гэдэг чинь л авилгын зардал тэр дотор явж байгаа. Миний өнөөдөр авж байгаа талхан дотор хүртэл явж байгаа гэж боддоо. Яагаад тэгэхээр одоо жишээ нь өрхийн үйлдвэрлэл эрхлэгч нартай би ажилладаг байхгүй. Тэгээ явахаар ингээд жижигхэн 8 нэрийн дэлгүүр, 6 нэрийн дэлгүүрийн эзэнтэй ингээд уулзахаар өдөр болгон цагдаа орж ирж дарамтлаж мөнгө авдаг гэж. Тэр чинь авилгал шүү дээ. Тэр цагдаад өгж байгаа мөнгийг тэр компани бизнесийнхаа зардалд оруулж байгаа шүү дээ.
Тэр миний худалдаж авч байгаа талхны мөнгөнд дотор орж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр орлогоо яаж хүрээ дээ гэж байгаа тэтгэврийн хөгшний карманаас авилгалын авилгач цагдаа нар авилгач төрийн албаа хаагч нар хулгайлж байгаа байхгүй авиллаа. Тэгээд дээр нь бас одоо нөө манай үндэсний мөнгө төмөгтийн нөө хаш ингээд унаад байдаг чинь бас л тэр чинь авилга хамгийн том зардал явж байгаа гэж бас үзэж байна. Тийм би энэ дээр одоо жишээ нь би нэг юмыг айгүйх эсэргүүцэж бичдэг өөрийнхөө сошиалтаа. Тэр юу гэхээр төр ингээд амар гоё зарлалтай. За тэтгэр авж байгаа хүмүүсийн тэтгэрийн нэмлээ шүү. Төрийн албаа хаагч нарын цалинг тэтгэв хувь нэмлээ шүү. Өнөөдөр тэтгэр авж байгаа хүний цалин тэтгэврийг 10% нэмлээ гэж бодъё. Зүгээр хэдүүлээ төсөөлье. Сая төгрөний тэтгэр авч байсан хүний одоо тэтгэврийг сая 100 олгоод 10% нэмлээ. Тэгэнгүүт нөгөө карманд нь нэмэгдсэн үртгийн албан татвараар чинь өнөөдөр 10% нэмсэн 10% буцаагаад должин эмээгийн карманаас нууцаар татвараар авчиж байгаа байхгүй. Дээр нь бүр нэмээд инфляциар 14-15% должин эмээгийн карманаас дахиад авчиж байгаа. Тэтгэврийг чинь нэмдгүн шүү дээ. Тэтгэвэр нэмэгдээд байгаа юм биш байхгүй. Гой тоо нэмэгдэж байгаа юм шиг боловч инфляциар тэгээд нөгөө юугаар нэмэгдсэн үртгийн албан татвараар гэдэг ингээ ян зүрийн татвараар өнөөдөр нэг гараараа май гэж өгчөөд нөгөө кармаараа гараараа карманаас чинь сүмэрхэн авч байгаа. Тэгэхээр энэ бити хуртаа чи ер нь бол эцээд төр хэрвээ иргэдийнхаа өрхийн орлогыг иргэдийнхаа орлогыг нэмэгдүүлээ. Тэрүүгээр дамжуулаад бизнесийн эргэлтийг нэмэгдүүлээ гэвэл маш их хэмжээний мөнгөний нийлүүлэлт хийхэд зогсоох хэрэгтэй. Одоо энэ зөндөө олон юмнууд явагдаад байна. Мөнгөний нийлүүлэлтийг багасгах хэрэгтэй. Инфляци яаж бууруулах вэ гэдгээ бодох хэрэгтэй. Яаж иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх вэ гэдгээ бодох хэрэгтэй. Тэр чинь өөрөө иргэдийн орлогыг нэмэгдүүлнэ гэдэг чинь бизнесийн эрхлэлтийг нэмэгдүүлэх байхгүй. За баярлалаа. За тэгэхээр бизнесийн подкаст юм цаг бас тийм урт биш те. Тэгэхээр сүүлийн нэг асуултыг бас тодруулж асуумаар байна. Өнөөдөр баха тий оо нэгдсэн чуулганаар улсын хурлын нэгдсэн чуулганаар дуралдаа жилдрийн тахимын тухай хуулийн шинжилсэн найруулгыг одоо хэлцээгээд дэмжигч боллоо тий одоо удахгүй батлагдана гэсэн үлээлттэй байгаа. За тэгэхээр энэ шинжилсэн найруулгаар ер нь яг одоо ямар гол зүйлийг өөрчлөгдөж байгаа. А ер нь тэгээд бас худалдаа жилдрийн танхим гэдэг энэ субъект маань бас яаж ажиллах хэвтэй гэдэгтэй одоо орчин үеийн ертөнцид энэ талаар жаахан сонирхолж ярил. Худалдаа аж үйлдвэрийн танхимуудын дэлхийд дээр үйл ажиллагаа явуулж байгаа худалдаа аж үйлдвэрийн танхимуудын үндсэн гол зарчим чиглэл бол ерөөсөө эдийн засгийн төрөний миний ярьсан либерал болгох, чөлөөт өрсөлдөөнтэй болгох, ийм чөлөөтэй хөгжих боломжтой болгох ийм чиглэл рүү ер нь төрийн хязгаар, төрийн оролцоог аль болох хязгаарлах ийм бодлого баримтлах гэж худалдаа аж үйлдвэрийн танхимууд ажиллаж байдаг. 1600-аад оны үед дэлхий дээр хамгийн анхны худалдаа аж үйлдвэрийн танхим байгуулагдсан. Цагаас өнөөдрийн хүртэл дэлхийн бүх худалдаа аж үйлдвэрийн танхимууд энэ чиглэл рүү ажилладаг. Яаж бизнесүүдэд дэмжих вэ? Яаж аж ахуйн нэгжүүдийнхээ өрсөлдөөнийг цэвэр байлгах вэ? Аж ахуйн нэгжүүдийн өрсөлдөөн чинь бас цэвэр байх ёстой шүү дээ. Түүнээсээш бохир байж болохгүй тийм ээ энэ улс төрийн шиг. Тэгэхээр ийм яаж цэвэр байлгах вэ? Яаж тэр дундаас эдийн засгийн үр ашигыг нь илүү сайн болгох вэ? Төрийг яаж ингэж бизнесийн шийдвэрт нөлөөлдөггүй байлгах вэ гэдэг рүү илүү чиглэж ажилладаг байхгүй юу? Тэгэхээр тухайлбал одоо би өөрөө нөгөө маш олон жил Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын бодлого зохицуулалтын газрын дарга хийсэн. Тэгээ тэр хүрээндээ болохоор миний үндсэн чиг үүрэг бол юу байсан бэ гэхээр маш олон жил би энэ дандаа эдийн засгийн бодлого яаж сайжруулах ёстой вэ? Бизнесийг яаж дэмжих ёстой вэ? Төр өөрөө яаж ажиллах ёстой вэ гэдэг дээр би жишээ нь татварын багц хууль, галлийн багц хууль, нийгмийн даатгалын багц хууль хэд хэдэн удаагийн юм шинжилгээ өөрчлөлтүүдээр ажиллаж байсан. Тэгээ энэ болгон дээр бидний баримтлагдаж байсан зарчим өнөөдрийн хүртэл миний хувь хүний одоо ихтгэл өмнөшлийнхаа өрөөнд баримтлагдаж зарчим юу гэхээр төрийн оролцоог л бид нар хязгаарлах ёстой. Төр юу хийх ёстойгоо л гаргаад өгч, нөгөө тогломын дүрмэл тодорхой болгоод өгч. А тэр тогломын дүрмэн дотор ч бид нар хувийн өвчлөлийнхэн ажлыг а тэгтээ бид нар өөрсдөө нөгөө тогломын дүрмэн гаргаж байгаа тэр үед ч бид нар саналуудаа өгье. Ягаад гэвэл төрийн албан хаагч нар чинь бизнес хийж үзээгүй хүмүүс чинь бас бизнесийнхээ зовлон мэдэхгүй шүү дээ. Тийм учраас буруу талаар нь юм гаргачих вэ гэдэг үднээс нь танхимууд энэ нөгөө саналуудаа өгч ингэж оролцож ажилладаг байхгүй. Тэгэхээр яг энэ ажлаа бол би ингээд баг 20 жил 20 гаруй жил ингээд хийгээ явж байгаа. Тэгэхээр сая одоо өнөөдөр бол улсын хурлын нэгдсэн чуулганаар худалдаа аж үйлдвэрийн танхимын тухай шинчилсэн
хуулийн шинжилсэн найруулгауд бүр бүхэлдээ ингэж өөрчлөгдөж шинжилсэн найруулга орж хилцэхгүй үгүй юу гэдгийг сая хилцүүлээд ер нь бол хилцээ гэдэг ингээд эдийн засгийн байнгын ороороо ажлын хэсгээ байгууллаа. Хуулийн төслөө одоо чуулганы хил одоо юунд бэлдэж орулж ирээ гэдэг ингээд зөвшөөрөөд гаргалаа. Тэгэхээр энэ хуулийн гол зорилго юу байгаа даа? Тэгэхээр миний саяны ярьсан энэ нөхцөлийг л бий болох гэдэг. Танхимууд нь яаж хүчрэхэд байх юм? Танхимууд нь яаж өөрийнхөө дуу хоолойг төрд илэрхийлж яах юм? Танхимууд нь яаж бизнесүүдэд хамгаалах хэвтэй төрөөс? Жишээ нь та хэд санаж байгаа бол байсгийгэл нэг дарга нь байсгийгэл нэг их хурлын гишүүн болсон болоогүй нэг попперсон мэдэгдэл хийгээл тэр нь буцаагаад нөгөө аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанд сөрөг нөлөөлөд байдаг байхгүй. Тэгэхээр танхимууд жишээ нь тиймэрхүү юмнаас аж ахуйн нэгжүүдэд хамгаалж яаж хамгаалах юм? За дээр нь тогтолцооны хувьд бол ямар тогтолцоотой байх юм гэдэг ийм шин өөрчлөлтүүд бол орж ирж байгаа. За мэдээжээр бас дутуу хөтөө юм бол байгаа. Тэрэн дээр бол яг би бол одоо Улаанбаатарын танхимын захирлын хувьд бол тэн дээр бол өөр их бас сануултыг ингээ хилээ явж байгаа. За ер нь бол бидний нэгдсэн үзэл баримтлал юу байгаа вэ гэхээр үндэсний танхим гэдэг нь өөрө шүхэр байгууллага байна. А Улаанбаатар хот нийслэл тийм ээ аймаг а тэгээд уулуурхаан салбар байт юм уу ноос нолуурын салбар байт юм уу салбаруудаар аймаг орон нутгуудаар юм бие даасан танхимууд байгуулагдана. А тэр бие даасан танхимууд нь тухайн орон нутгата жишээ нь Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа Улаанбаатарын танхим бол өөрийнхөө гишүүдийн эрх ашгийг хотын захиргааны өмнө хамгаалах хэрэгтэй. А дээшээ их хурл засгийн газар руу хэлэх зүйл байгаа бол тэрнийг нь үндэсний танхимаараа дамжуулаад ингээд нэгдсэн дуу хоолойтойгоор явдаг болно гэсэн ийм л үндсэндээ үдэл баримтлал бол сая л хилцэгдэд батлагдчихсан. За ярилаа. За ингээд бидний подкастын энэ дугаар өндөрлж байна. За манай подкастад Улаанбаатар худалдааны танхимын гүйцэтгэх захирал Аширд нь оролцлоо. Таны хүрэлцэн ирсэнд баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа.